За guys, энэ өдрийн мэндийг хүргэе. Channel-ийнхаа 28 дугаар дугаарт тавтай морилно. За, тэгэхээр өнөөдөр guys, хэдүүлээ юу онгойлгох вэ гэхлээр дэлгэцэн дээр харагдаж байгаачлан fracture case-ийг онгойлгоно. Fracture case, skeleton knife унадаг, skeleton fade, тэгээ nomad knife унадаг байгаа. Your max win in fade. Skeleton fade хутга байна guys. Тэгээ covert-ууд мэдээж Print Stream Deagle, Legion of Anubis гэдэг AK, тэгээ Tooth Fairy, Voodoo M, Glock, Fog Glock, XM гэх мэтчлийн skin үүд унадаг юм skin байна. Ер нь тэгээд гол profit бол covert юм уу? Gold-оос л унана. За, тэгээд энэ 7 хоногийн дугаарт хэдүүлээ gold-тай байж чадах нь үзэцгээе. 150 60 case онгойлгочход байна. Сүүлийн gold унаснаас хойш тийм болохоор энэ 7 хоногт хэдүүлэн наац байна уу? За. Case сонголт эхэлье. Энэ 7 хоногт covert юм уу gold байна уу guys? За, эхний case. Эхний case ямар өнгө байх вэ? Fracture явсан. Эхний case covert байх юм биш биз? Үгүй маа. Field test. P250. За. Дараагийн case. Энэ 7 хоногт нэг гоё covert, нэг гоё print stream юм уу? Print stream уначих л даа. Please, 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 please гэсэн чинь зүгээр л нэгээ унаж байх жишээний. Тэгэхдээ factory new. За. За, гурав дахь case. Өнгө өөрчлөлт байна уу? Өнгийг өөрчилмөөр байна guys. Өнгийг өөрчилмөөр байна. Өнгийг улаан болгомоор байна. Болохгүй гэж байна. Minimal wear, minimal wear, mainframe. Float нь уг нь дайжгүй ч өнгө нь өөрчлөгдөхгүй байна guys. За, одоо өнгө өөрчлөх хэрэгтэй байна. Өнгийг ягаан өнгөрлөө. Ягаан өнгөрлөө. Цэнхэр уналаа. Minimal wear. 7 7 7. Хм. Яагаад байна guys? Яагаад байна? Хоёр pink bait явлаа. За, одоо юу вэ? Одоо өнгө өөрчлөлт байна уу? Одоо өнгө өөрчлөлт байна уу? Одоо өнгийг өөрчилмөөр байна guys. Одоо өнгийг өөрчилмөөр байна гэсэн шүү. Дахиад minimal wear mainframe. Өнгө өөрчлөгдөхгүй гэж байна. Юу болоод байна? Юу болоод байна? Энд байна уу? Гоё skeleton knife байна уу? Fade, skeleton fade байна уу guys? Энэ 7 хоногт gold унамаар байна. Gold ороод ирээч. No. Дахиад minimal wear. Хм. За, дөрвөн case үлдсэн. Дөрвөн case үлдээд байна. Энэ хавар байна уу? Энэ доогуур skin байна уу? За, хэдүүлээ харцгаая. Шарлаад ороод ирээч, шарлаад ороод ирээч, шарлаад ороод ирээч. Мм. Дахиад бараг minimal wear. Яаж ийна? Яаж ийна? 3 case үлдсэн. Энэ 7 хоногт аз байна уу? Доогуур байна уу? Уг нь гоё play skin-үүд шүү дээ. Хурган play skin-үүд байгаа уг нь. Өнгө өөрчлөх хэрэгтэй байна. Дахиад улаан яасан их bait вэ? Өө. Гэтэл pink. Field tested. Матар. Хаяа яа яа яа. Сая зүгээр урдуур pink print stream өнгөрчлөө шүү дээ. Pink pink-тэй exam унах юм аа. Яагаад vogue юм уу? Яагаад түт бүдүү юм унаж болоогүй гэж. За яах. Pink бол pink. Хоёр case үлдсэн. Одоо тэгээд. Covert нь унах гээд байгаа юм уу? Яагаад байгаа? Бэтлмэргүй байна. Бэтлмэргүй байна. Бэтлмэргүй байна. Бэт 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 no бэт no бэт no бэт гэсэн нэг юм. Яа, байдгүй дээ, guys. Байдгүй дээ, guys. За. Please. Please, please, please. Skeleton fight. За, явсан. Наа. Энэс чи ямар их унав 7 хоногт? Балс карт. Аа яа, guys. Gold байсангүй, covert ч байсангүй. Ер нь тэгээд энэ 7 хоногоос хойш ер нь fracture case-ийг занималт тэгээд би ер нь бодсон байгаа. Ер нь gold унатлаа. Fracture явах уу гээд ер нь бодцсон байгаад байна. Та нарын санаа бодол юу байна, guys? Дахиад нэг 10 fracture авцсан байгаа. Тэгээд дараа 7 хоногт буцаад л. Ер нь fracture-аар дагнах уу? Юу гэж бодож байна? Ямар ч байсан дараа 7 хоногт бол fracture нэ гэ бэлтцсэн байна. За, тэрний дараа 7 хоногт тэгээ fracture-аар дагнах уу эсвэл бол өөр нэг case барьж аваад gold унатлаа явах уу? Юу гэж бодсоо чинь, guys? Санал бодлоо доор бичээрэй. Санаа бодлоо бичээд хэдүүлээ нэг case ээ pick лээд ер нь gold унтал тэр case ээ нээе. Тэхөө. Тийм саналаа зөндөө орчихсон байгаа. Тэгээ ямар case ийг нээх үү? Мэдээж тулцсан үнэтэй case нүүд бол нээж чадахгүй. Ямар нэгэн бааж ерөнхийдөө нэг дундаж case. Тэгээд gold унтлаа хэдүүлээ нэ. Тэхөө. Тэгээд комментоо бичээрэй. Санаа бодлоо комментэнд бичиж үлдээгээрэй. Тэгээд юу болохыг харцгаая. Ямар ч гэсэн дараа 7 хоногт дахиад fracture явна. За, дараагийн хэсэг рүү хэдүүлээ оръё доо. Өнгөрсөн 7 хоногийн giveaway-ний ялагч. Өнгөрсөн 7 хоногийн giveaway маань юу байсан бэ гэхлээр? Юу байсан бэ гэхлээр юу байлаа, юу байлаа, юу байлаа. Би өөрөө мартаад байна шүү. Өнгөрсөн 7 хоногийн giveaway маань Yes. Op Black Box. Op Black Box буюу хар op skin юм байгаа. Шинэ Spy Collection-ы хав хар. Ер нь нэг Slater хуу, Slate-ийн хар version юм уу да. OP. Тиймэрхүү. OP байгаа байна. За, энэ OP эзэн хэн болох вэ? Хэдүүлээ яг одоо тодруулцгаая. Энэ OP эзэн ямар айлын ямар азтай хүү болох вэ? Эсвэл охин. Хүү, охин хоёрын аль нь болох вэ? Ямар азтай хүү эсвэл охин болох вэ? Guys. Black box хар OP эзэн хэн болох вэ? Явсаа. За, тэгээд 3 2 1 0. Oh my God. Oh my God, man. Энэ ёндоо гэж байдаг бол энэ залуугийн ёндоо бүр туллаа. Яаж байгаа юм бэ? Өмнө нь ялагч болсон шүү дээ. Өмнө нь бас өөр stream дээр ч ялагч болж байсан. Ямар азтай юм бэ? Чи ямар нэгэн энэ юуг энэ app нуудыг hack таад байна уу? Яаж азтан болоод байна золиг гэж? Ямар нууц вэ? Нууцаасаа хуваалцаач. Нууцаа комментоор бичиж хуваалцаарай. Яаж азтан болсон бэ? Золиг минь. За, тэгээд азтай байна. Баяр хүргэе. Тэгээд Discord-оор холбогдоод skin аваарай. Өөр юу хэлэх вэ? W W. Yeah. Үнэхээр W байлаа. За guys, энэ 7 хоногийн giveaway юу байх вэ? Энэ 7 хоногийн giveaway юу байх вэ? Гэхлээр энэ 7 хоногийн giveaway энийг зэлэг байх болно. Өнгөрсөн 7 хоног киловатт case онгойлгож байгаа. Онгойлгосон minimal wear 14 float-тай Jawbreaker. Гоё blue шар оруулахтай USP байна guys. Gunsmith finishтэй чамин харагдана. Ямар ч сэвгүй ийм skin байна. За, тэгээд энэ skin-ийг ялагч болохын тулд энэ comment-эн дор санал хүслээ бичээд үлдээхэд л болох юм шүү guys. Тэгээд channel-тайгаа хамт байгаа та бүхэнд баярлалаа. Channel-аа олон дахин дахин түгээгээрэй. За, тэгээд 1000 sub дээр хутаг giveaway хийх нь бат болсон байгаа. Тэгээд channel-аа дэмжээрэй. Олон түгээгээрэй. Мянгуулаа болж байгаа хэдүүлээ. Тултал нь хутга бэлэглэе. За. Хутга бэлэглэх цаг хурдан ирэх болтугай гэж найдъя. За, тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай guys.